What's up? Doing? What's up? You won. Kaira sana. Demi. Hit switch. Sandra, you win. Hell boy. Танд юу хэвчэн? YouTube хаал сууч бай цааж байна уу? Boys. First. Hi. First boy юм бастэ. YouTube хаал сууч байдаг шүү. Орцсон штэ сүүн замын реакшн дөнгөс сая орцсон дөнгөс шир штэ цагийн өмнө бараг орцсон тэр харин нэг эдит дээр нэг янзлах юм болоод тэгээд уулсан байгаа шүү одоо л орцсон байгаа сүүг рүү ороод үзээр юу хэцээ та нараар хитний дуу дээр юун дээр тамхитлах зогч дээр арах юм бол хийнэ. Тэгээ хучин доонууд нь би ер нь мэдэн л тээ. Тэгтээ хитрхи. Хучин болохоор тэгж бодож байна. Хит. Өөрийнхөө тап 10 рэпер гэсэн бичлэг хийх бодолтой байгаа шнээр. Та нарыг юу гэж бодож байна тэн дээр? Канзасын шинэ дуу одоо гарах нэлээд төгч байгаа. Би цаадахтай чи ярьсан шүү дээ. Өчигдөр уржигдөр ярьлаа. Төгч байгаа гарахаар нь шууд явуулна гэсэн. Харин өөрөө ш топ биш юу Монгол шүү. Монгол гадаад гэвэл бүр хэцүү хах уу хийх гэж зүгээр яг монгол репродэс яг MC нэр штэй тэ хамтлагууд орохгүй татар л өмнө одоо манд бочих гэдэг юм тиймэр хамтлагууд орохгүй яг MC нүүд дундаас топ 10-ыг хийх бодолтой байгаа. Гэтэ арай болоог өтриг 10k өрчтэй өглээд 10k өрчүүл хийнэ гэж шээ. Өнөөдөр одоо ингээд бараг 5k өрчих шүү тэ. Бүгдэнд баярлаа. Хэд болсон байна харэ? Дөрөвд тусдын сакрой дараагүй юм байвал дараарай бай. Яг дөрвийн дараа 5k хүрлээ. Guys. Yeah baby. Бүгдэнд баярлаа. Юу гэж тэ? Аа, Lucky boy орчихсан байна. Пүүсний магнетик хүлээсээр ус цайлаа boy. Мөхтлөгт хоёр юу байна гэж. Инстаграмаар хамт лайв хийж болт юм болов. Локита хамт хийж л тээ. Инстаграмаар гэнэ. YouTube. За, бичлэгээс үзээрэй зөө. Сүүн зам сая урсан байгаа. Локигаар юу байна? Завгүй л яваад байна уу? Юу ярих вэ? Юу яриулмаар байна? What's up, old school? Old school. Болоо шүү дээ. Юу ансахс байх вэ та нар одоо? Ирэнтэ болцсон байна шүү дээ. Shit. Come on man. Т
Hellboy контент хийд юм уу? Hellboy юм биш. Юу гэдэг? Hellboy явах руу орж үзэл. Hellboy чинь дуу хийдэг лөө. Дуу юм юу юм бэ? Бит юм уу? А дуу юм ба шүү дээ. Сонсноо. Дуутай сонс. Хэдүүлээ шууд хэл бо юм дуу сонсох юм уу та? Та нар одоо болно шүү дээ. Таван гэр гэж байгаа чинь. Сакс бай дарж энэ төр хөөе. Бэлрэ. Та та тоглолт юм дөө чигш. Мобин дондыг би бүгдийн сонсцоо тэгээд харин сонсцсон болохоор бичлэг хийхгүй байх уу гэж бодчих. Дээр түн зам орцсон шттэ. Орцсон шүү, орцсон шүү, орцсон шүү, орцсон шүү. Орцсон байгаа шүү. Зэрэг. Сон ТВ-г нөө. USA-д байдаг. Вашингтон ДС. Вашингтон БС. Стефан гэж юу лээ? Сонсож байгаагүй баха. Нэр нь сонсож байгаагүй нэр. Саша онлайн хичээлч бүр нэлээд дээр үех хөстэй. Сонсцсон шүү дээ. Аа, их хурц гэж тэгдэг. Эмээ өвгийн хаас суугаар цапи. Сэтто, сав, сав сэтто. Кандар сэттог юм их хүлээж байна уу? Би бол хүлээж дүрстэй юм л хүлээж энэ таасэд тоос. А бас тамиглах зур дээр хүлээж сэтдэг. SoundCloud-ыг би бас өөрөө нэлээ ухаж байгаа шүү дээ. Ганц хоёр төлөвлөсөн юм байгаа гэхдээ а өнөөдөр хийж магадгүй нэг дуун дээр тэр сонирхолтой байл. Ти on the sky-г сонсцсон ш сонсоод jam-ийг яваад байгаа ш би сонсоо яваад байгаа ш тэрийг олон хүн сонсгомооргүй санагдаад тэгээд бичлэг хийхгүй байгаа гэж байна. Чикаго биш ээ. Вашингтон. Европын хүмүүс бол Орсоос сонсдог доо. Miyagi, Max Korch, Trouble 104 гэдэг нэг рэпер байгаа ш. Юу нэрс Америк рэпиг нэлээд сонс. Хожнэтэй сонсоод л Орс рэпиг нэлээд сонсоод байгаа шүү дээ. Миний Diamond дээр байдламаас ийцэн байсан. Broke Boys дээр ийцэн байсан болохоор дэм яах вэ? Ингээд reaction хийх хүмүүс нь юмнуудаа ингээд зүрүүлээ зүрүүлээд явуул зүгээрлэх гэж бодож байна. Number 1 чаши. Чичээч л явна да. Тэ чи 24 хорийн бүхтөөг нь бараг сонсцоо үгүй. Тэ энэ эпочийн аратан маратан гэд бахан орж ирээд хүмүүс бас тэрийг ер нь ихэнхэн сонсцсон байгаа шүү. Инсайд подкаст эпизод 5 хийт интро дээр алж байгаа шүү. Хөө инсайд подкаст гэж юун дээр байгаа юм? YouTube дээр юм уу? Apple Podcast юм уу? Юун дээр байгаа юм? Сэтө. Хариу өгөөч. Анти эпочийн дуун дээр хийгээч гээл байгаа те. Би сонсоол байгаа. Дуунуудыг сонсчиход байгаа маа. Тэгэд яг гоё.
Одоо яг төлөвлөж байгаа юм гэх юм бол Вандебогийн баярлалаа цомогыг харахаар нь хэд хоног Вандебогоор амьсгалж агаад альбомаар нь ревю хийнэ л гэж бодчихсон доо. Аа, Эрдэнэ Лейблийн сувагт дээр байгаа гэсэн үг үү, тэ? За, зүгээр сонирхно. Хитэн сайн шт. Амар build тэгээд lyrical сайтай санагдчихсан шт. Бүгд яг анх нөгөө dark side hades meds гэж байсан шттэ. Гинбэгээс хойш осно үгүйс чи hades байсан dark side exoteric heat meeting гэж яхад бол яг сонсдог байж лээ бид нарыг. Тэгээд л өөрсдөө жоох итгэхгүй болцохоор тэгээд сонсголцсон доо. Нэг цомогтой байлуу те heat чинь. Нэг цомог гарч ирсэн шиг санаж байна. Студент цонх сонсож байсан. Студент цонх сонсоогүй хаа. Ямар ч гэсэн харт амг сорбоо хүний харт орбоо гэдэг нөхөр мөн үү биш үү? Мантрабил чинь стрит рэмсд орж ирсэн тэ. Сонсоог. Мантрабилийн стуу сонсоог. Сейф мен нэг ямар дуу юм бэ шүү дээ гэж. Харита. Ямар юм гэлээ нэрнэ. Нэг сарын өмнөцсөн дуу байна. Underground Soul шүрсгэн үү? Soul шүрсгэн. 18 онд гаргаж ирсэн дуу юм байна та. Одоо яг танд reaction үзэж байна. Дуугийн сонсогдтук те та нарт. Snowguns те. Snowguns те хийдсэн хэвгүй. Дээр үйд сонсцоо сонсцэрн анх гар dark side-ийн дуунууд анх гардаг хат нь л бацсан баг. Сонсцдог байсан шүү дээ. Бацсан баг та тэр. Сүгги дуу хийх юм болон хийгээсээ те. Сайн л мэлж туулна. Сэдвүт баригдахгүй үлдэг залгуул шүү дээ. Аа ти архив ти архив гэдэг цомог ти. Хэл ба яг харж байгаа л олон даа. Бас мен чин ер нь бол жоохон чанартай юмнууд төр хийгээд явчих гэсэн бодолтой л байгаад байгаа. Одоо ер нь бол тэгээд тийм ер нь л жоохон чанартай юмнууд төр хийхгүй бол бас сонсож байгаа хүмүүсээ сүндлэхгүй бол тийм ээ. Би угаас нэг хайлтэр нэг хейт мейт хийхгүй хийдгүй бас хурч. Урлан Монголд гэж хэмтэлэг л явж байгаа шүү дээ. Сонсох соёлыг түгээцгээе. Сонсоол үзье те. Энэ дээр шууд хийчтэй юм уу? Сонсохгүй жаа дараа хийвэл зүгээр юм байна та. Давгүй эхэлж. Safe man бол. Safe man. Саянт underground солчсон. Та нар санаач юу сонсож байна тэгээд Монголоос гадна нарийн сайхан юм уу сонсож байна уу? Батгуугийн шинэ альбомыг сонссон байна уу? 113 тэг гүрвлийн сонссон. Ramirez тэг тэр мамтлагтай. High Brothers. Isabel гэдэг. Хэд тамтлаг лөө. Наалддаг юм аа.
Хай Brothers гэсэн наалтд туу манай та. Одоо тэгэд шууд reaction хийхээр дэлгэцээ та нартай хамт бичих боломж байхгүй байна. Компьютероос сонсох гэхээр бас болохгүй байна. Нэг нь Tico-ийг сонсоод jam хийгээд reaction хийгээд дуусчихсан шүү дээ. Psycho Dancing with the Moon гэх нэ. Сонсоогүй ба. Joji-г олж сонсож байна те. Emo Boy. Psycho Boy. Эл speech-с бас боломж байна. Хүн болуулаа байгаа юм шигтэй хэдүүлээ чинь. Би бол юу сонсож чинь та? Орс рэп. ТЖ Колын дуу сонссон. Гойд болсон мэл. Тэйкол нэг юм. YG-ийн факт байлаа сонссон мэт та нар. Ипоч аратан сонсцоо. Сонссон байгаа бичлэг хийхгүй хаа. Чи дөрөв арийн ер нь бүгдөөг нь сонсцоо саундлоо дөр. Машинто. Машин тэр Сэтогийн сүүлд гаргасан дуугаа явуулсан шүү дээ. Юу байлаа? Нэг дуусаа. Юу нөгөө юутэй? Клип нөгөө. Машиныг шиг. А хаана байна гэдэг дуу тийм. Сэтогийн хаана байна машин тол гоё юм байна лээ шүү. Night of Summer гэдэг сонсоод үзээ. Хаанх артистууд энэ Night of Summer зуны оройг хамтлаг шүүх. Павчи тоглож чадсан шүү дээ. Би павчи тоглодгоо Call of Duty тоглолт шүү дээ. Утсан дээр бол тавч жоохон дээр үеийн зургалтай болох сонь байдаг. Тушааг нь би TKO-ийн дараа сонссон шүү дээ. Тэгээд надад бол Тушаа энэ нь бол талагдсан. За түр очих шүү. Өө энд ингэж яагаад очиж байгаа юм бэ шүү дээ. Төлөвлөсөн юмнууд их байгаа. Төлөвлөсөн гоё контентууд бол байгаа шүү. Пүсний контент одохгүй нэгийг оруулнаа гэж бодож байгаа. Гүл MVP Don Dorito 2-ыг бол сонсож байгаа шүү дээ. Яагаад сонсож байгаа шүү дээ. Ялангуяа сүүлд гарсан дуу нь. Realos Cubism 17 Hood сонсоог баха. Гүлний unbox хийнэ. Тэгтээ нэг гоё copy олж аваад тэг copy дээр юу юм аа. Unbox юм аа. Копи болох хэрэгтэй. Хаан дэрт Кама Синкри Сайфер 4. I don't know man. А МБ Чакулын Донжуаныг яриад байгаа юм сонсцоо. Сонсцоо ч дэр үү. Гивэй хийсэн ч өөрөө брөк болсон байна уу?
Хүүхдүүдийн цанхыг тэгнэ. Тэл мэн сонсноо заа. Сонсоод эхлээд нэг чекэлчээ тэгээд реакшн хийнэ. Хийнэ гэж бодож байна. Night of Summer. Аа, артист Мария Лос. Лос мос гэдээ юу юм бэ л дээ. Цанх цагаар 10 Кэтэ. Аттас сонсчихоо. За түр сонсчихъя л доо. Юу лээ? Оо нэр нь мэдчих. Long student. Кэтэхэд. Няа, сэфнэ. Голын эрэг. Студент зах гэх юм даа биш. Сонсож байна даа нарт. Нэг чанга сонсох боломж алгаа надад. Сахлаа аван даа. Юу нэгдүүлээ ингэж нэг лайв хийж артистуудыг сонсож явах юм уу? Шууд лайваар бичлэг хийж яхаар. Инстаграмаараа шууд лайв дээрээ сонсох артистуудынхаа аюуг аскар авангууда тэр дунуудаа тавиал тэгээ лайв хийгээл ярилцаад ийж болох л тээ. Тийм байж болох л тээ бас. Тийм контент ээж болох юм байна. Чивчээр сонсохгүй би ингээд спикерээр ингээд сонсч чаддгүй маа. Сонсоогүй байсан дээр. Гэтэ явуулчлаа. Чамайг л бүтэрч гэдэг гэнэ юу гэсэн юм бэ? Аа. Юу хийсэд Америкт Вашингтон ч юм. Марагийн 90 оны хүмүүсийг жаалуудыг сонсоог баха. Өпсти төдөж. Тэр софтвер миний компьютертэй болохгүй лээ. Уулна. Болох хэвээр. Тэгээд ерөөс болохгүй лээ өпсти дээ. Тэгээд бандаяр л бичээд байгаа шүү дээ. Тэлмэн тэнхтэй шаад байгаа шүү дээ. Намайг үзэн ядуу мэдхүүж их шиг. Come on man. Жиг чинь анхны замгаас нь эхлээд сонсч өслөө шүү дээ. Бодвсрал гүсэхэд нь тавигдаагүй л тэгэл мөнгөгүй үний цомог гэл. Би эти тамтарс эхний хоёр цомгоос нь л мэддэг байлаа шүү дээ. Чир нэлийн дээр үеийн сонсогч шүү дээ ер нь л. Хай. Тэ ч уул нэг хуучны сонсогч байгаа шүү дээ.
бигжээ биш only j жил жил жилсэн бигжээ ер нь 33 цомгоос хойш жоохон сонирн болсон юм санагдсан. Сэдвүү болцолтой яхав чадварууд юм уу гэдэг нь сайн хэврэ байгаа хэрнэ яг зүгээр underground хэмээг алдсан гэх юм уу. Бүгс аплчгууд гэдэг хөө. K-pop Big Bang-ийг мэднэ. 21-ийг мэднэ. Одоо гэвэл Blackpink-ийг мэднэ. Ер нь бол Big Bang-аас хойш юу ч сонсоогүй үү. Ер нь бол opposite 90 оны хүмүүсээс opposite асуугаад хэрэггүй байх уу? 95 96 оны хүмүүсээс бол одоо ер нь 35 хүртэлх насны хүнээс opposite one kush клик клик бүмиг мэдхүү гэж асуух нь өөрөө ам хамгийн тэнэг асуулт хаа. Mixtape 17 хэн кино реакшн трейлер реакшн гоё кино трейлер тэнэт дээр хийх үү гэж би ихэнх нь өөрөө реакшн хийхгүй өөрөө үзчихэд байдаг болохоор тэгээд бичлэг хийхгүй байна өө. А тэр фейсбүүкээр бичээд аваарай. Би фейсбүүк дээр нь байхгүй байгаа шүү. Өөр хүн байгаа. Утглаа. Сонсоогүй. Голын хэрэг гэдэг нь сонсоогүй. Тэгнэ. Өргөсөн тарихтай. Чих хэрэгтэй. Үзэн штт. Одоо тэгэл хүлэгэл өч штт. Номер 1 нь чаашаа. Гэхдээ сайн. Хүсэл юу гэж вэ? Шунлын өнгөн талуу. Зүтгэж аваа залуу. Дартан бартан алуу. Чихэний талуу. Меркэд өгөө. Bye bye, his boy, bye, peace. Найрлсан шиг найрл, тавтам өрл. Тэнтэй, Алиса Вондерленд. Энэ ногоон бих. Pink Floyd мэднэстэй танар. Энийг мэдэх хэрэгтэй шүү. Энийг дуу сонсох хэрэгтэй шүү. Би топ 10-10 утгахгүй бичлэгээр хийнэ. Топ 10 өөрийнхөө Монгол өөрийнхөө топ 10 10 рэпрээ хамтлаг мандлаг оруулахгүй зөвхөн яг MC рэпрүүдийг хийх гэсэн бодолтой байгаа. Гэтэл арай болог. Гэхдээ хүн болгонд өөрт нь гэж номер нэг гэж байж болох л. Гэхдээ нэлийн бодж ээж өөрийгөө сонсч ээж тэгж ээж хийнэ л гэж бодож байгаа. Тэгэх
хийхгүй л амар олон өрсөлдөж байгаа шүү дээ. Тэмстэй. Тийм. Баян маань биш ээ. Хүн тэгээ дандаа байлгүй өгөөд байгаа. Яасан уу? Тэг зөв цагтаа гарсан тул гэж бодож байгаа шүү. Бид яасангүй л хит зөвлөх юм байж хаад бас нэг уурлах цаг болсон гэж бодсон шүү. Тэгсэн чинь тэгэл яг тэр цагтаа зөв цагтаа л гарсан. Зөв дуул гэж бодож байгаа шүү. Яасангүй л касанс авто босонд тэр мөвчиг мэднэ штэ мөвчиг ол үнэлэх хэрэгтэй энэ л аюултай залуу ш хипап он мене цусан хипап он мене цусан дөвшөөд чи камера хипап он мене цусан хүсэн басыг бүр айл би төргүй жилийн 10 сар сонсцсон шттэ тэр чин гүнд гэсэн цомгийнхэн дуу байхгүй юу тэгээ цомгийнхаа дууг дараа нь ингэж клиптэй засаж байгаа байхгүй та нар цомгоор нь дууг ер нь сонсож байгаарэ тэгвэл хамаагүй төрүүлж явдаа шүү хүсэн басыг би бүр 10 сард 9 сард ч юм уу сонсцсон бас то Вандербогийн 2 дахь цомог дээр ч гэсэн маш олон гоё гоё дуунууд байгаа шүү дээ. Мөвж аюултай, аюултай, мөвж аюултай. Битэй чинь, микс мастера чинь, үгээч бичнэ. Хаарандаар дуулна. Тэгээд эвгүй лирикл. Тэгээд муха эвгүй панчлайнтай. Ер нь эвгүй очик. Хипхоп текстэр гэдэг байгаа шүү дээ. Саш мөвжө хоёрын нэг Friday лөө пари хэм маягтай дуудсан шүү дээ. Хом пари маягийн. Одоо RNG Mafia гээл зүтгүүлж байгаа да цаач. Мөвжө бол сайнс. Мөвжө бол анх цуслангийн найзууд биш ээ. Тэр бүр 10 жилдээ нэг Angen Drum гэдэг тэмцээнд хамт ордог байсан. Мөвжө чинь шүтээсэн хэлцээгээс ордог байлаа. Энтэй бо тэгэл сайн штт. GG сайн хувьд бол гинжин номер 1 гоо те. Окей, why not? Яг ажиллахгүй гэж. Тэ. Миний хувьд бол хэлж мэлэхгүй те. Миний хувьд бол номер 1 нь аа тэгж. Миний хувьд бол номер 1 нь бол юм. Аа тэгж. Pink Floyd-ыг сонсоорой та нар. Энэ залуу, энэ ах уу, энэ хамтлагийг сонсоорой. Ихэнх чинь таалагдахгүй л ах уу, гэтэл сонсох хэрэгтэй хамтлаг шүү. Тэгээ лайв хийхэр цаг ямар хурд явд те. Сар хурд явд юм шиг. Акт мангтын фэн бас бишээ. Би ганц хоёр дууг нь л мэднэ. Ганц хоёр дууг нь л мэднэ. А юм на. Бай. Сайхан амрцгаагаа. Шишгээд сайхан амраарай гэж хэллээ. Бомтог сармоний. Бомтог сармонигийн
Эконтай хамтар сайт хоёр үү гэдэг дүн гоё шүү дээ. Crossroads бас гоё. Тэн том төрөйтэй алж ялж шүү дээ. Easy easy ya, easy easy ya. Спанер үглэхэр гоё хост. Унаа тоостала дон үргийн говь гэл патрон. Дэгэ дон монголын гэл дэрон. Дэм тава чаргал ми капьон. Отлаа тус чи хийж ин би адслий. Слий. Отранкир гуу смотос нэн гуу дон бэ ти дичи хийх гэж сууж байгаа хүн гараа гуу. Амжилтандаа анааг уу. Миний дүү. Уэна. Линда. Би энэ дээр реакшн хийчих штеп. Яка яка я. Изи изи я. Изи изи я. Тэгээ уусаа латинороо хэп чинь Америкийн зах зээл Америкийн зах зээлийн дараа орох рэп зах зээл хаа да баг Испан хэлээр чинь 10 гаруй улс ярдэж штэ Мексик, Испан, Эль Сальвадор хурц ямар амралтай нөгөө сонь нэг Шакираг улс гэж тэр улс мангар олон улс ярдэ болохоор амар том зах зээл хаа. Тэгэл одоо Америк рэп рүү ч гэсэн латиноогоор өгөлж байгаа штэ тэнэ маягийг оруулж зах зээл нь томлтоо гэсэн. Тийм учраас рэпэн ч гэсэн сайн явдаг. Касела, Касорина өдр гэдэг таны мэдэн зүйтэй. Тэр мөс чинь тэгэл. Умбана, юмбана, умбана, хаа. Яка, яка, я. Дуу чанга сонсч болохгүй наа. Ах нарын дуу сонсох, помпон сонсох. Сонголт өгөхөөр нь помпоныг сонсмор санагдаж шээ. Гэж байна. USA хэлтрэхэд. Америк ч юу. DC Washington DC Та та тосхой пис бичлэгд үзээрэй.